төвшин өнөөдөр эмэгтэйчүүдийн эрхийн төлөө ажилладаг төрийн бус байгууллагын төлөөллүүдийг хүлээн авч уулзлаа. За энэ үеэр тэд эмзэг бүлгийн иргэд хүүхэд эмэгтэйчүүдийг хоол хүнсээр хангах, хүчирхийллээс хамгаалах байрны санхүүжилтийг богино хугацаанд шийдвэрлэж өгөх зэрэг саналуудыг гаргасан байна. Эмэгтэйчүүдийн холбоод нэгдэж цар тахлын үед зорилттой бүлгийг дэмжсэн тусгай арга хэмжээний хөтөлбөр хэрэгжүүлэх санал гаргаж байна. Үүнд эмзэг бүлгийн иргэдийн хоол хүнсний асуудлаас гадна зорилттой бүлгийн эмэгтэйчүүдийн ажлын байрыг хадгалах, түрээсийн асуудлыг шийдвэрлэх, шинэ нөхцөл дасан зохицоход зориулсан сан байгуулах, үүнээс гадна эмзэг бүлгийн иргэдийн ус цахилгааны төлбөрт нь дэмжлэг үзүүлэх асуудалж оржээ. Мөн малчтын хүүхдийн боловсролын асуудлыг хөндлөө. Ерөнхий боловсролын сургуулиудын хичээлүүд цахим хэлбэрт шилжсэн боловч энэ маань малчин айлын хүүхдүүд өрхөд малчин үрхийн хүүхдүүд бол төдийлөн бас хүрч чадахгүй байна. Тэгэхээр энтэй холбоотойгоор нөгөө ээш өгөх гэж байгаа малчны хүүхдүүд бас их хүндрэлтэй болох нэ. Эндийг одоо бас анхаарч өгөөчэй гэж ингэж бол хэлж байгаа. Гэр бүлийн хүчирхийллийг мэдээлж урьдчилан сэргийлэхэд чиглэсэн хууль иргэцэн орчныг сайжруулах саналыг тэд гаргаж байна. Үүнд зөрчлийн хуулийн асуудлыг хөндсөн юм. Зөрчлийн тухай хуулийн 15-9 6-20 гээд торгуулийн ялын шийтгэл байгаа юм. Гэр бүлийн хүчирхийллийг бол ихэвчлэн мэдээлэгчд нь хөршүүд нь ч юм уу ойрхных нь хүмүүсээс мэдээлдэг. Тэгэхээр эргээд очоод цагдаа нар уулзалт хийхэд хүчирхийл үлддэгдээгүйгээд нөгөөх нь хурамч дуудлага болж хувирахаар торгодог байдлаас болоод одоо сүүлийн үед нөгөө гэр бүлийн хүчирхийллийг мэдээлэхгүй байх асуудал бас газар авч ийнү гэдэг ийм зүйл байгаа. Саяхан чуулганы уралдаанаар хилэлцэн баталсан цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх тухай хуульд орон гэргүй, нэн ядуу иргэнийг орон байр, хоол хүнс, унтны цэвэр усаар хангах, гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх, мөн хохирогчдод үзүүлэх үйлчилгээ, төр хамгаалах байранд шаардлагатай хөрөнгө оруулалтын асуудлыг тусгасан байна. Эмэгтэйчүүдийн байгууллагуудын хөндөж байгаа асуудлыг шадар сайд шийдвэрлэхэд анхаарч ажиллаж байгааг хэлсэн юм. Засгийн газар дээр энийг ярив. Тэгээд засгийн газар дээр ирээд энэ холбогдох сайд нарт үүргө өглөөд ялангуяа сангийн сайд нарт зардалтай холбоотой асуудлыг ерөнхий сайд эхэлж бий танилцууллаа. Тэгээд засгийн газрын оролт надагч орвол энэ бол ягаад гэвэл энэ үнэхээр тулгымцсан асуудлууд яг мөн энэ гэр бүлийн хүчирхийл энэ 4 сарын дотор нэмэгдсэн гэдгийг ер нь бүгдээр ярьж байгаа. Улсын онцгой комиссын хурлаар ч яриад байгаа. Би бас хөдөө сая уус хөвсгөл завхан булган орхон гэдэг энэ аймагуудаар явахад бол үнэхээр малчтад тэр тэл хичээл бол хүрхгүй байл. Хүл хорой тогтоосон үед айл өрхүүдийн амжиргаа хүндэрч ахуйн хүрээний маргаан ихсэж байна. Үүнээс олж хүчирхийллийн шинжтэй дуудлага, гомдол, мэдээлэл нэмэгдсэн гэсэн дүгнэлтийг цагдаагийн ерөнхий газар гаргажээ. Тиймээс засгийн газар улсын онцгой комисс гэр бүлийн хүчирхийлэл ахуйн хүрээний архитектийн суур шалтгаантай тэмцэх, зорилттой бүлэг чиглэсэн тусламж дэмжлэг, сэтгэл зүйн үйлчилгээг түлхүү үзүүлэхэд анхаарч ажиллаж байгаа юм байна.